Генийн өөрчлөлт гарсан тэр бусад юмнуудыг бол ерөөс айл болгонд үүссэн шүү дээ. Одоо яг тэр 10-аас 11 оны туршилтын олборлолтын дараа бол ингээд яваад очиход бүр юм нэг давжээ. Яг одоо нэг хүүхдийн тоглоом шиг хүүхэлдэй шиг. Бүр айл болгонд бараг 10 20 байсан шүү дээ. Хөөрхөн тогломоор. Гэхдээ ишиг гэж хэлэхэд хэцүү. Нэг хөөрхөн тоглоом шиг. Жохоо юм. Одоо яг нэг алганы шинэ ярьд. Гэхдээ бүр Одоо тэгээд тэд нар байхгүй, бүгд үхсэн байлгүй дээ. Үгүй, тэр чинь тэгэл юу гэж амьдрах юм бэ? Амьдрах чадвар байхгүй шүү. Өргөдөл байж байгаа л нэг сайндаа л нэг 7 хоног сар болно, тэгэл байхгүй. Тэр яг тэнд Арвигийн дээр долоон хоолын хажууд амьдарч байсан Гэрэл тод гэдэг айлын. Яг тэр жил хавар яг 90 төл гарсан байхгүй. Тэрний 73 нь үнэхээр хүн харахад аймаар. Би тэр зургуудыг надад бүр тэр өдөр болгон явуулдаг байсан тэр хүн. Тэгээд одоо тэрийг хэвлэлийн хурал мурлаар бол олон түмэнд их мэдээсэн л дээ. Тэр чинь арьсгүй үсгүй тэгэл 9 шидийн толгойтой гахай юм шиг хүн ч юм шиг одоо ерөөсөө бүр аймаар юмнууд гарсан шүү дээ. Тэгэл тэрийг ариу яасан гэхдээ зэрэг тэр хүнд нэг 50 ширхэг мал өгөөд нэг хүүхдийг ажилд оруулаад дугуй болгоцсон. За.